네, 우리는 두 호지가 집어주신. 마이크 박백다. 비 모르면 자신 대바신. 예수 크리스틴 하주인 위엔 게겐 인 수민 숨데 바티즘 호티신 호친. 기히테 마나이 아브버스 마나 자신 대바신 번 기히테 마나 에지 카톨릭 자신 대바신. 될 호여 자름라 우르 이음스 바뜩 배신 자름라 비 조금 부도식진 조금 윤디 테이크웨이 기기 메드코 배신 기히테 모르니 자신이 소르가틱 센소르신 되게 비 익소르골트 아차드 өөрийн талтын дагуу амьдрах боломжтой болсон. Тэгээд тэр үед олон маш хүнд хэцүү зүйлс надад тохиолдсон. Манай гэр бүл жоохон маралтдаг байсан. Манай гэр бүлээс явсан нэг түр үед. Тэгээд өөрөө гэж би маш гоонигтэй маш хүнд мэдрэмж тэгээд тэр үед бурхан байдаггүй гэгийг их бодож эхэлсэн. Бурхан надад тусдаг гэгийг бодож эхэлсэн. Намайг сонсдог гэгийг бодож эхэлсэн. Яг ихэр би заримдаа түүний хайрыг мэдэрч чадсангүй. Би яагаад ийм олон хэцүү зүйлс хийх хэрэгтэй вэ гэгийг бодож ирсэн. Тэгээд яваана би сүмд явах болсон, бас сулруудаа очих болсон. Бараг бүх сүмийн найз тэгээ ярих болсон. Яг гэхээр би үнэн биш гэж боржсэн. Тэгээд яванда нэг найз минь надад ингэж хэлсэн. Чи чамайг чи чиний баку-ийг сэнсонорэй гэж хэлсэн. Чи багтаа яг ямар мэдрэмжтэйсэн бэ? Чи сүмд явж багтаа ажигтай байсан уу гэж хэлсэн. Тэгээд би энэ зүйсийн талаар маш их бодог эхэлсэн. Яг ихэр би хүүхэд багтаа хүүхдийн явдаг байсан. Тэгээд тэнд дуусч байсан. Тэгээд дуудаад шахта маш гоё мэдэрнэш. Би мэдэрсэн. Гоё мэдэрмжийг мэдэрсэн. Тэгээд үнэхээр энсүм үнэнөө үгүйё гэгийг мэдэж авах хэрэгтэй гэдгийг би шийдсэн. Тийм болохоор би өдөр болгоно. Хоёр долооногийн турш би өдөр болгоно. Zathrin, be with the Brafkin. Sodorasa Onshin. Tegad buch. Buch Zatlakodig, Dachid Hichain. Gage Schitzen. Tegad Hoyd Athanigin Dara, as Jagli Bauis. Orgish Lithling assumed Yachid. Gichte, as Jagli, heavily as Jagli Bauis. Sum unbish. Kegig Medach Bossin. гэж би шийдсэн. Тэгээд тэр хоёр дахь хоногийн турш маш хэцүү байсан. Гэхдээ би маш хичээнгүйлэн залбирсан. Содор асаа уншдаг байсан. Тэгээд үнэн биш баха гэж бодсон. Хэнш намайг сонсож байгаа гэгийг бодсон залбирч байхдаа. Гэхдээ яваандаа баг багаар
жоохон эсвэл жоохон жоохон эсвэл жоохон болсон. Жоохон эсвэл найвартэй. Жоохон гоё найвартэй болсон. Тэгээд хоёр дахь дуусаад хэврэ сүм үнэ уугүйоо гэгийг мэрэгүү. Гэхдээ мэрэгүүч гэсэн эсвэл сайн мэрсэн. Тэгээд өөрөсөн хичээн гэж хичээ хийх хүсчихсэн. Болохоор өөрөсөн им сэнсэс хийдэг байсан. Яванда би гонэгтэй мэдрэмж мэдрэгүй байсан. Гонэгтэй мэдрэмж ерөөс байхгүй болсон. Маш их жаргалтай найвартай болсон. Тэгээд энэ сүмийн задаг зүйс үнэхээр миний амжилт тулсан. Үнэхээр ажилтдаг болохоор сүм үнэн гэж би бодож ирсэн. Тэгээд маш гоё мэдрэмж надад би бос хүмүүстэй ингэж уусах хэрэгтэй. Яг юу вэ? Олон өөр хүмүүс над шиг гонгтэй байна. Гэхдээ энэ сургаас энэ зум үнэхээр үнэн бидэн тусдаг. Бидэн ажиллахыг бахад тусдаг. Тэгээд та нар шгэсэн ийм зүйс хийх юм бол содроороосаа унших юм бол завсрах юм бол бас үнэн гэгийг мэдэрчээн. Ажиллахыг мэдэрчээн. Энэ бүгдийг Иесус Кристийн нэрээр хаалцлаа. Амин.